Манай 8 компани хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамтай хамтран 3 дахь жилдээ малчдад өвлийн сүний урамшууллыг олгож байна. Өвлийн сүний урамшуулал гэдэг нь жил бүрийн 11 сарын 1-ээс 3 сарын 31-ний хооронд шаардлагад нийцсэн сүүний үйлдвэрт сүүгээ нийлүүлсэн малчдад олгогддог ийм мөнгөн урамшуулал байгаа. Манай малчид маань А данстай, мөн үнээ болгоныхоо сүүнээс авсан тэр шинжилгээний бичигтэйгээ үйлдвэрт маань ирээд гэрээгээ байгуулаад сүүгээ шууд нийлүүлээд тус яамнаас зарласан өвлийн сүний урамшуулалд хамрагдаад явах боломжтой. Малчин айл өрхүүд фермерүүд маань тасралтгүй манай үйлдвэрт сүүгээ нийлүүлснээр өглөө бүр шинэ сүү, өдөр бүр шинэ таргийг Дорнод аймгийнхаа хүн амд хүргэх ийм их үйлсэд хувь нэмрээ оруулж байгаа шүү. Малчид та бүхэндээ баярлалаа.